Бүр хөрх дэд байгууллага улсын их хурл бол хууль тогтоох, хуулийн хэрэгжилтийг хэн шалах үндсэн чиг үүргийг хэрэгжүүлдэг байгууллага. Энэ хүрээндээ улсын их хурлын гишүүд хууль санаачлах, хэн шалгалтыг бүрэн эрх нь байгаа. Харин энэ эндрийг буруу ашиглаж, намынхаа дотоод төрчлийг төрийн төрчил хямрал болгож дэвэргэж болохгүй. Үйлсгэлэн зарлаж, хуулийг зөрчүүлдэг, хууль дээдлэлтийг осыг зөрчиж байгаа нь үндсэн хууль зөрчиж байгаа үйлдэл юм уу? Ер нь Монгол улсын төрийн эрх барих дээд байгууллагын энэ үйл ажиллагааг улс төрийн намынхаа дотоод үйл ажиллагаанд зөвхөн хууль засаглах ёстой. Хуулийг өөрсдийн явц өөр хэшиг босром гүйдэл яваргүй санаархалтай нийцүүлэх оролдох эрхэнд ч байхгүй. Одоо та бүхэнийгээ болоо дотоод зөрчил хагалт тэмцлээ Монголын төрд нэлцаж хууль төрийн хууль зөрчгийг шаардаж буруу зөрүү мэдээлэлээр ард түмнийг төөрөлдүүлж бужигнуулах эмх замбраагүй байдал руу дүлхийг оролдож байгаа нь энэ үйлдэл нин даруй зогсоохыг туван дарга танаас шаарж байна. Улсын хурлын эндрийг буруу босромог мэдээлэлээр ард түмнийг төөргдүүлж болохгүй. Арчсан нам дотоод эрх мэдлээ булаацалцсан албан тушаалын төлөө өсгөлөн зарлаж энэ хоёр хуваагц эрх мэдлээ хоорондоо дотроо уулзаалоо. Дотроо уулзаалоо. Энэ их хурл дээр энэ чинь шийддэг биш. Танаа намын дотоод зөрчлийг бид нар яаж энэ их хурлаас шийдэх юм бэ? Үндсэн хуулиар олгосон эвлэлтэн нэгдэх энэ хэрчлээг өөрсдөө хэлээд нам дээрээ асуудлаа шийд, намынхаа дотоод зөрчил бузар булаагдахыг шийд, намаа шинжил. Энэ асуудлаа энэ төрд нэлцээд авах шаардлага байна. За ингээд ажлын гисгийн гишүүдийг танилцуулъя.